Өнөр өдрөгш. За. Тийм миний хувьд бол мэдээж одоо суур одоо энэ шинжилтээр бол бас учир тутагдaltaй байна гэдэг нь бол энэ орлого зарлахын одоо тэнцэлтийн холбоотой энийг хангах хэвээр асуудал одоо тийм ингээд дутмаг байгаа учраас энэ дээр бол ингэж байр сууриа илэрхийлээд байгаа юм. Тэгээд энэ бусад өөр одоо амжилттай хэрэгжүүлж байгаа энэ одоо улс орнуудын бас энэ тогтолцоог ч гэсэн та нар хэр хэмжээнд судалсан юм байгаа юм тийм ээ. Тэгээд энийг Монгол улсын бас одоо энэ тогтолцоонд ямар хэлбэрээр нь одоо авч хэрэгжүүлэх юм бол илүү одоо энэ орлого тал дээрээ нэг ялангуяа эдийн засгийн эргэлт тал дээрээ одоо ач холбогдолтой байна вэ гэдгийг бол бас үзэж ярилцах нь бол би зүйтэй гэж бол үзэж байна. Тэгэхгүй бол дандаа л одоо ингээл зарлагаал нэмэгдүүлэх, урсгалаал нэмэгдүүлэх тий одоо энэ төсөвт одоо ачаалл үзүүлэх ийм л одоо хэлбэрээр одоо нэг шинжилэл гэж бол үзэж болохгүй шүү дээ. А нөгөө төгөр энэ өнгөрсөн 30 жилийн хугацаанд бүгд нэмэг Солонгос улсад тийм одоо баг манай нэг аймагтээ дүүсгүүц хэмжээний одоо хөдөлмөрийн хүчин За. Санал хэлсэн. За, Жамбын Бат суурь гшүүн. Алгыг нь гаслаа.